तीन जिल्द के जीव हुए ये खास मसाल तो जोड़ो हिंदी दो चटक पहले को ओके एंजल बाबा तो जुए लोग योर तो सुनने में तेंच एंजल तो हिंदी के दांत कर गए बोरिंग बार अटक चावत शंकर चतर सुन ची एंजल चावतर एंजल टीम इट्स बाय इरेडू इटे इट्स बाय
зочлолд оролцоод үзье гэдэг тийм саналыг төвшүүлсэн. Дөрөвт өдөр байсан. Тавт өдөр нь данс нэгдсэн. Нэгд өдөр мөнгө дансанд орж ирсэн байсан. Би өөрөө гайхсан. Бид нар өөрсдөө бүр айгаа сандралцсан. Нин үг хэлэхэд бол. Тэгэд тэр хувьчлал бол бид нар оролцож чадаагүй. Гэхдээ олон нийт энэ хөрөнгө оруулж болдгийн байна. Би сая төгрөгтэй ч байсан, 100 мянган төгрөгтэй ч байсан, хэрвээ зөв зохион байгуулалтанд оролцвол бид нар энэ том үйл явцад, том объекттэй хувьчлалд, төрийн өмчийн хувьчлалд, том компани IPO-нд, том ашигтай ажиллаж байгаа компаниудын хувьцаанаас аваад эзэн болж болох юм байна гэдэг юм итгэл бидэнд ч төрсөн. Биднийг дэмжсэн олон нийтэд ч төрсөн. Тэгээд тэр хувьчлал бол хамгийн амжилттай, хамгийн нээлттэй хувьчлал болж исэн гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл 5-6 тэрбумаар дуудагдчихсан зүйл бол 28 хүртлээр дуудагдаж ингэж зараг борлогдсон. А тэр нь бол улсын төсөвтөө одоо тэр хэмжээгээр илүү их мөнгө орж цаашаа ард нийтийн одоо сайн сайхны төлөө зарцуулагдсан гэж ойлгож байгаа. Тэгэд энэ үйл явц бол өөрөө өнөөдөр биднийг 5 жилийн дараа энэ ч дахин хуран цуглахад хүргэж байна. Өмнөх хурлуудаар бид нар финтекийн хөгжил гэж ленд эмэн гэд залуучууд энэ тайзан дээр гарч ирээд анх удаа бүтээгдэхүүнээ танилцуулж ясныг санаж байгаа бох. Ямар амжилттай явсан, дараа нь яаж IPO хийж өнөөдөр ямар үнэтэй хаана арилж ялж байгаа та нар мэдчихэж байгаа. Өнөөдөр IPO-ныхаа тоогоор бол бид нар хөрөнгийн зах зээл бол рекордыг эвдсэн тийм 1-2 жил өнгөрч байна. Гэхдээ хийх ажлууд бол байгаад байгаа. Технологи нэвтрээд ороод ирсэн. Бид нар биткойны тухай энд анх ярьж ирсэн. Блокчейн гэдэг технологиг энд анх танилцуулж ирсэн. Анхны крипто үндэстэн гэдэг тэр хөрөнгө оруулалтын санг байгуулж ирсэн. Тэгвэл өнөөдөр санхүүгийн зохицуулахороо Монгол банк манай төр засгийн удирдлагууд энд чинь өнөөдөр ирээдүйдээ эзэн болох тэр чин хүсэл эрмэлзлийг бидний энэ зоригийг үнэлээд хурж ирээд бидэнтэй энэ дугуй ширээний ард сууж агаад за тэгвэл тэтгүрийн тогтолцоогоо цөмөрөө яаж шинжлэх юм бэ гэдэг дээр энэ дундаасаа гаргалгаа гаргая гэж. Хурал ихлэхээр нөгөө хоосон яриад байх гэдэг шүүмжлэх байдаг. Бид нар хоосон ярьдгүй дандаа үр дүнтэй байдаг гэдгийг би бол ингээд нөгөө та бүгдээ эхнээс нь ахуулаа сандлах гэдэг юм. Ягаад гэвэл яриа хилцэл хийж байж бид нар нэгцэн ойлголтод хүрчээж тэрэн дээр тулгуурлаад бид нар ажиллаа явуулаад байгаа юм. Өнөөдөр арт кредит IPO-го хийсэн. Нэг сард бид нар 800 зээлдэгчтэй байсан бол өнөөдөр манайх 30,000 зээлдэгчтэй болсон байна. Энэ бол технологийн гайхамшиг. Энэ хурал дээр бид нар та бүгдийн санал бодлыг сонсоод энчээ сүхтөрж байгаатай бид нар гэрээ байгуулж исэн. Тэр гэрээний үр дүнд энэ технологийг нэвтрүүлээд монголчууд эвлэлдээд нэгдээд хамтраад манай нөгөө уран дээр байдаг шүү дээ. Хүчтэй хамттай гэдэг энэ уран дор ингээд энэ чоныхоо тугандор цуглараад ингээд цаашаа давшуулвал бид нар илүү их хийх боломжтой байна гэдгийг харуулах зорьсон. Арткойн гэдэг урамшууллын оноо гаргасан. Өнөөдөр 350 мянган хүн тэр арткойныг аваад ингээд хэрглэж байна. Өнөөдөр бид нар маш их олон сюрпризуудыг өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээтэй холбоотой танилцуулах болно. Манай спонсорууд энд өөрсдийнхөө бүтээгдэхүүн үйлчилгээг та бүгдэд танилцуулна. Спонсоруудаа баярлалаа. Панелистаар оролцох урилгыг хүлээж аваад амралтын өдрөө цаг гаргаад гэр бүлээсээ хугаслаад бидэнтэй өнгөрүүлж байгаа нийт зочдтой баярлалаа. Энэ хурлыг сонирхоод ирсэн та бүгдээ бүгдээрэнд нь зохион байгуулагчдын зүгээс талархал илэрхийлээ. А тэгэд мэдээж хэрэг юм хийж байгаа юм чинь бол алдаа гарна. Тэгэд урьдчлаад хүлцэл өччихгээ. Энд чинь нэг зарим нэг юм нь болохгүй, зарим нэг юм нь арай буруу, зарим газар нь дуушуу гарахгүй ч байт юм уу. Тийм эвгүй зүйл гарвал бид нар хичээсэн, манай залуучууд хичээсэн. Тэгээд та бүгдээсээ хүлцэл өчөө. Гэхдээ энэ бол бидний хамтын л бүтээл юм шүү. Энд чинь нэг хэсэг нь зохион байгуулаад нөгөө хэсэг нь үзэгчэд биш. Цүмөрөө хамтдаа энэ гоё хурлаа хий. Энэ гоё хурлаасаа цүмөрөө ирээдүйдээ эзэн болох тэр гоё гаргалгаануудаа гаргаад үүд хаалгын нээгээд замын тавиад тэгээд өөрсдөө гоё мөр гаргаад ингээд монголчууд уухаалаад урагшаа явмаар байна. Үндсэн хурл бол энэ зааланд явна. Гэхдээ доор хамгийн түрүүнд очиод суусан 100 хүн зориулсан дугуй ширээний яриа байгаа. 6 хүндэд зочныг уулзуулна. Маш сонирхолтой хүмүүс байгаа шүү. Хөтөлбөрт орцсон байгаа. Нэг нэг цагийн тийм халц яриануд болно. Тэгээд бид нар бол нөгөө
хаана юу болж байна, монголчууд юу нь болоод байна, юу нь болохгүй байна, дэлхийд юу болоод байна, юу нь болохгүй байна гэдэг талаар одоо нөгөө ураг тархиа цэнэглээд тэгээд нэг гой сэтгэл уужраад онгод ороод манай цогтой сай сая хэлж байна, од ороод ингээд урагшаалаад урагшлаад ингээд давчлуулахад бол монголчууд дэлхийд манлайлах юм боломж байна. Тэгэд надад дахиад эндээс бол нэг ахтар урайлаг хэлэх боломж гарахгүй байна. Гэхдээ монголчууд өөрсдийнхөө баялагын эзэн болохын төлөө бид нар энэ хурлыг бас зохион байгуулаад байгаа юм шүү. Цөмөрөө ирээдүйдээ эзэн болъё. Өнөөдрийн Монголд бүтээж байгаа, хийж байгаа, газрын хөвлөгөөс гаргаж байгаа баялагынхаа эзэн болъё. Гэхдээ зүгээр Facebook дээр комент бичээд дотоо стресстэй зургт руугаа одоо за нулимын нэг бол муу хатх байна. Тэгээ суумааргүй байна. Цөмөрөө 100 мянга сая төгрөгөөр энэ ч мөнгөө нийлүүлж хаад ойтлохоныхоо хувьцааг тэр Нью-Йоркт байгаа нэг жихэн хувьцааг цуглуулъя гэдэг санаачлагыг гаргаж байгаа. Энийг дэмжээрэй гэж хүсэж байна та бүгдээ. 100 мянга сая төгрөг 10 сая хамаагүй. Ингээч хөдөлж ий цөмөрөө баялагийг бий болгоно. Хөдөлж ий цөмөрөө өнөөдөр бол хувь тавилангийнхаа эзэн болно, амьдралынхаа эзэн болно. Тэгээд тэрний зохион байгуулахын тулд бол бид нар өнөөдөр үндэсний хувьчлалын сангийн тэр зөвшөөрлийг авсан байгууллагын хувьд бол тэр сангийнхаа танилцуулгуудыг бол доор хийх болно. Тэгээд бүгдээрээ дэмжээрэй. Дэм дэмэндэ гэж ярьдаг. Дэс ирчэндээ. Цөмөрөө өнөөдрийнхөө урлагийг амжилттай болгоё. Ингээд та бүгдээ бүгдээрэнд нь дахин одоо баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд цагаа бариад явна шүү нөхдөдөө. Баярлалаа. Эрхэм хүндэт зочдоо, Монгол улсын гадаад харилцааны сайд дамжны цогцоотор форумын нээлтийн үгийг хэлнэ. Сайн байцгаана уу. Энэ өглөөний мэндийг та бүгддээ дэвшүүлье. Энэ хөрөнгө оруулагч үндэстэнгээд энэ хурлыг хийжгаад би бас баярлаад байна. Ягдгүй олон жил гадаад бодлогын салбарт ажиллахдаа 90-ад оны үед бол үнэхээр маш хүнд үе байсан. Дараг нарт бичиж өгдөг сэдв болгон гуйлгын тухай. Олон удаа нэг орноос гоох ичгэвтер маш хэцүү байдаг учраас тэрийг утгатай, үндслэлтэй, тэрийг бас өөр өөр хэлбэртэй, тэгэхгүй нэг л хэлбрээрээ гуугаад байвал тэр гуйлт сүултээ өйтгөр болж хувирах учраас ийм юмыг л бид нар хайж ажилтдаг байсан. Юу Монгол хүмүүс өөрсдөө хөрөнгө оруулах тухай бодох. Гэхдээ сэтгэлийнхаа гүнд би энэнд хизээ нэгэн цагт монголчууд хөрөнгө оруулдаг болно. Зөвхөн гадны хөрөнгө оруулалтыг бид нар гуугаад яваад байдаг биш. Монголчууд ч өөрсдөө хөрөнгө оруулах чадвартай, мэдлэгтэй, ийм боломжтой улс. Өөрийнхөө улсад монгол хүн хөрөнгө оруулдаг цаг ирнэ. Зөвхөн гадныхан биш, мөнгийг гадныхнаас зөвхөн гуйдаг биш гэж би бодож мөрөөдөж явж ирсэн юм аа. Гадаадд тухайн үедээ гараад явж ирсэн миний олон найзуудад би энийг хэлж ирсэн. Одоо надаа эргээд манай хүмүүс хэлдэг. Чи тэр үед яаж ингэж итгэж ирсэн бэ Монгол улсад? Би мэдээгүй зүгээр л итгэмээр байсан. Тэгэл болов. Би тэр гуйлгын хувь тавиланг хүлээж авахыг хүсээгүй. Бид өөр болсон байна. Бид нар маш их өөр болсон. Монгол улс маш амжилттай хөгжиж байгаа. Инглиэгэд би бүх юм сайхан болж байгаа гэж хэлж байгаа юм биш шүү. Амжилтыг дагаад маш их саар юм байт юм байна. Ийм замнал дундуур бид нар хизээч шүү. Бас туулж үзэж байгаагүй учраас ямар хорлонтой үр дагавар бид нарыг урд хүлээж авахыг мэддэггүй юм байна. 90-ад онд бид нар хамгийн хүнд үедээ Монголын ард түмэн нэгдэлтэй байсан. Сүүнд очролж явахдаа маргааш сайхан өдөр болно гэдэгт итгэдэг байсан. 2005 оноос Монгол улсын хөрөнгө оруулалт эд нэмэгдээд Монгол улс маш хурдцтай хөгжилж эхлээд энэ Улаанбаатар хот ч урд өмнө байгаагүй хэмжээний
хурдцтай хөгжөөд эхлэхэд бид нар харин амжилтынхаа сорилтыг давхгүй хідэн хэсэг хуваагдаад мөнхийн улс төржилтөнд живээд ямар ч юмд итгэхгүй л бүх юмыг хамгийн муу муухай улс Монгол улс байгаа юм шиг л өөрсдөө бодож эхэлсэн. 90 оны үед бах гууж амьдрдаг байсныгаа мартцсан. Өнөөдөр Монгол улс та нар бодоод үзтээ. Би хүүхэд байхад айлын аав ээж нар гадаад явж ирээд тэр гадаад нь гоё гэж боддог байсан. Миний төсөөлж исэн гадаад өнөөдөр Монгол болцсон байхгүй. Бид нар миний хүүхэд насны гадаадд өнөөдөр бидний үр хүүхэд та нар бүгдээрээ амьдарч байгаа. Тэр хоосон лангуунууд чинь түүх болоод үлдсэн. Өнөөдөр бид нар тэр хоосон лангууны тухай бодчих төсөөлөгчгүй байгаа. Манай нэг найз надад ярьж ирсэн хүүхдүүдтэй та нар өстой амьдрал мэдхгүй байна. Талханд бид нар ингээд очролдог байсан гэсэн хүүхд нь өөдөөс нь харж үгүй тэгээ өөрөлд дэлгүрт орчлоо гэдэг. Гайхаж байгаа байхгүй яагаад нэг дэлгүрт ингээд доочрлоо зогсоод хажуугийнхын дэлгүрт талах байж л таараа шүү дээ. Монгол улс энэ үгний ард Монгол улс яаж том өөрчлөгдсөн бэ гэдэг ноогдож байгаа юм. Энэ амжилтаа бид нар сайн атгаад өшөө амжилтаа ахиулах ёстой. Эннээс хурдан ч хөгжих боломж байгаа. Тэр 17.3% гэдэг бид нарт энэ юу юм ард иргэдэд яаж хүрсэн гэж яриад байдаг. Энэ Монгол улс энэ Улаанбаатарын гудамжинд ийм олон приус байгаагүй байхгүй юу? Би жолооч хөөхт. Манай ээж аав машинтай болох юмсан гэж мөрөөдөд лавл социализмын үед машинтай байтугай өнгөт телевизртэй болж чадаагүй. Өнөөдөр Монгол улсад хувийн машинтай байна гэдэг мөрөөдлийн асуудал байхаа больсон. Ямар ч залуу хүн би яаж ээж ажиллаж байгаад нэг машин аваад унчнаа, өнгөт телевизэр аваад тавьчнаа гэдэг ийм ихтгэлтэй болцсон. Гэхдээ ингэж явлаа гэд бид нар муу муухай юм а засч янзлахгүйгээр бас эн чи өөрөө эргээд садаа болж эхэлж байна. Жишээл авилгалын тогтолцооны хамгийн аюултай юм нь юу гэхээр эдийн засгийн утгаараа үйлдвэрлэлийн үн өртгийг хамгийн их дал даргаар байх ёсгүйгээр өсгөөд байгаа. Ягаад гэвэл аливаа нэгэн бизнес явуулахын тулд тэр нэмэлт хөрөнгө оруулаад шаардлагатай байгаа бол тэр чинь тэр бизнес хөрөнгө оруулагчийнхаа хувьд хөрөнгө оруулалтынх нь зардал нэмэгдээд байна гэсэн үг. Эргээд ямар ч хөрөнгө оруулж байгаа хүн одоо хөрөнгө оруулагч үндэсний тухай ярьж байгаа учраас оруулж байгаа хөрөнгөө эргүүлж авахыг л бодож хөрөнгө оруулалт бизнестэй хийдэг. Тийм учраас бизнес эдийн засгийн өсөлтөнд эн чинь саад болоод байна. Мэдээж энэний хажуугаараа ёс суртахуунгүй гэдэг утгаараа энэ нийгмийг арагсан татаад байна. Байж болно гэж сэтгэж байгаа хүнд бол тэр хүн огт ёс суртахуунгүй байна гэсэн. Ёс суртахуунгүй байна гэдэг өөрийнхөө ирээдүйд итгэх юмыг зөвөр нь хийгээд явах энэ ирээдүг ирээдүйгээс өнөөдөр хулгайлаад байна. Тийм учраас энийг засч бид нар явах хэрэгтэй. Тэгтээ ингэж засч явахдаа болж байгаа бүтж байгаа юмдаа итгэж амьдрахгүй бол бид нар байнгын стресстэй нэгэн үе амьдрал чинь 50-60 70 жил болоод дуусна. Стрессэнд амьдраад дуусч болохгүй. Тэрийг өөрөө өөрсөндөө зөвшөөрч болохгүй. Муугийн засаад сайн дээрээ улам амжилтаа ахиулаад явах хэрэгтэй. Би сая хүү хамтлагийн Чингисийн одоо авсан арга хэмжээн дээр очиод нэг зүйлийг хэлсэн юм аа. Гумилёв Монголын тухай хамгийн их судалгаа хийсэн, Монголыг хамгийн эргээр бичдэг, дэлхийн түүхэнд хамгийн их улс мөр үлдээсэн талаар академи судалгааны төвшөнд бичсэн том эрдэмтдийн нэг. Энэ хүн аливаа ард түмний одоо ялангуяа Монголын энэ тэр үеийн тесрэлтийг ярихдаа пассионарнес гэж үгийг хэрглээд байна. Би сая энд байжсэн энд байж ин л да. Гэхдээ энэ ганц эсвэсгтэй үг нь хоёр эсвэсгтэй. Энэ зүгээр өөр хэл дээр испан дээр ингэж нэг эстэй бичдэг байж магадгүй. Энэ бол хүний дотоод сэтгэлийн тесрэлт. Ямар ч хүн амьдралдаа нэг өдөр би энийг хийч чадна штэ гэд өөрөө яагаад өөртөө итгээд гинт тэр зориг ороод яваад байгаагаа тайлбарлаж чадахгүйгээр тэр нэг итгэвчлэлт дотоод сэтгэлийн итгэвчлэлт бий болдог үе хувь хүний амьдралч байдаг. Та нар бүгдээрээ эргээд амьдралаа бодоход тийм өдрөө би чадна штэ гэж бодож итгэж
босч ирдэг үе. Улс үндэстний түүхэн хөгжилд ийм үе байдаг. Энийг Арнольд Тойнби болохоор civilizational cycle гэдэг соёл иргэншлийн мөчлөгтэй үеигээ ямар ч соёл иргэншилд өөр их пик үе байдаг. Өнөөдөр биднэрт тийм үе ирж гэнэ гэж би л хөвдө мэдэрч байна. Яагаад би тэгж мэдэрч байгаа гэхээр энэ 7 миллиард хүн амтай дэлхийн ертөнцид 3 сая хүнтэй орон олимпийн аваргууд төрөөд эхэлж байна. Жудо, хөл бөмбөг, байцур зарим хичнээн 100 саятай улс оронд нэг ч олимпийн аварга байхгүй байгаа шүү дээ. Тэгэд 3 сая дундаас төрж байна. Кардифийн сонгогдөг урлагийн оперийн дуурийн уралдаан болоход тэр чи дэлхийн топ уралдаан байхгүй. Нэгдүгээр байранд нь монгол хүн ороод хоёрдугаар юу ихний 20 дотор тэр жилдээ ихний 20 дотор дахиад нэг монгол хүн явж байгаа шүү. Хичнээн сая хүнтэй улс орнууд тэр 20 дотор байхгүй байгаа шүү. А эн чин дэлхийн сонгогдөг урлаг шүү. Түүнээс бид уртын дугаараа очиж төрүүлж байгаа бол нэг өөр хэрэг. Үгүй. Тэр дэлхийтэй нь өрсөлдөө төрүүлээд байна монголч. Энийний хажуугаар хүү хамтлаг. Эн чин одоо энэ тоглож байгаа концертууд Америкт хийж байгаа концертуудынхаа доогоос тухайн үеийн Beatles, Rolling Stones-с олон концерт тоглож байгаа шүү. Монголчууд. Би хүүхэд байхдаа рок pop хөгжим маш их сонирхдаг байсан. Тэгээд тэр Billboard-ийн жагсаалтуудыг хараад Монгол юу групп хизээ ийм юмд хүрэх бол гэж бодоо. За энэ бол мөрөдлийн бүтэхгүй гэж бодож. Бүтжээ. Чадчихээн. Нөгөө талаас Монголын эдийн засаг та энэ бүгдээрээ та нар оролцсон. Тэр 17.5% гэдэг чинь дэлхийн хөгжлийн эдийн засгийн түвхэнд дээрээсээ хоёрт орох таа байхгүй юу? Дэлхийн штэ. Азербайджан 25% төрж ирсэн. Одоо өнөөдрийн эдийн засаг би нэг юмыг бас гайх Монголын эдийн засаг үнэхээр дотоод тэр эрч хүчээ хоригдлуулчих чиж гээд 2012 онд Монголын гадаад валютын нөөц 4 тэрбум төрсэн байсан юм. Тэрнээс хойш 12-оос 16 онд байдал хүндэрсэн. Би улс төржмөөргүй байна. Гэхдээ байдал үнэхээр хүндэрсэн. Манай гадаад валютын нөөц 1.2 тэрбум төрж буусан. Маш огцом. Тэр 4 тэрбумыг цуглуулах гэж Монгол улс 90-ад оны маш хүнд үе дундуур яваад 2005 оноос ингээд нийтдээ нэг 30-аад жилийн хуримтлалын дүнд 4 тэрбум төрсэн байсан байхгүй. Сая 16 оноос хойш бид нар эдийн засаг буцаад сэргээд хурдлаад хөгжөөд ирэхэд гадаад валютын нөөцөө бид нар бараг нөхөөд босгочлоо. 30 жил хийдэг байсан юм өнөөдөр 4 жилд та бид нар хий энэ засаг инээтрий гэж ярихгүй. Монголчууд хийж чадчихээн. Ийм өөр болсон байгаа байхгүй. Тэгэхээр буруу дарга нарыг хүмүүжүүлэх хэрэгтэй. А гэхдээ бид нар өөрсөндөө итгэж яагаад гэвэл чөлөө зах зээлийн эдийн засаг гэдэг чинь дарга төвтэй нөгөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг биш шүү дээ. Хувь зээнийхээ эзэнт та бид бүгдээрээ өөрсдөө. Тийм учраас энэ улсын эдийн засгийг хорлох гэсэн дарга байсан ч дээш нь аваад явцгаан шүүл гэж би хэлмээр байна. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Хөрөнгө оруулагч үндэстэн чуулганы нээлтэн зориулж мөн үг хэлнүү гэмээн Монгол банкны ерөнхийлөгч Лавгсүрэн таныг үрж байна. Ноёд хөрөнгө оруулагч үндэстэн хөндөж очиж та бүхэнд энэ сайхан өглөөний мэндийг ирж мэдлээ. Тэгээд энэ сайхан арга хэмжээг зохион байгуулж байгаа хамт олонд бас хувьсаа олон Монгол банкныхаа нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Би бас өнөөдөр энэ дэлж оролцож байгаад бас баяртай байна. Ерхдөө би ажиллаа аваад одоо нэг 7 хоног байна. Төрөвчийн энэ өмнөх 5 өдөр өнгөрсөн 5 өдөр тамилгдсан байгаа.
Гэтэ миний хувьд бол яг Монгол банкнд бол бас шинэ хүн биш. Би бол 1994 онд Монгол банкнд анх одоо Монгол банкны тэр хамт олны гишүүн болж ажиллаж байсан. Одоо тэгээ тэрнээс хойш бараг 25 жил болсон байна. Тэгээ яг өнөөдөр би та бүхэнд ингээм мэдчилгээ төвшүүлэхийн бас даримт өнөөдөр та бүхний бас яг сонирхож байгаа сэдв байх гэж одоо Монгол улсын санхүүгийн зах зээлийн талаар бас нэг товчхон та бүхэнд мэдээлэл хүргэе гэж зорьсон. Тэгээд ташма. Тэг яг би өнөөдөр их мэдээлэлээ ерөнхийдөө нэг 2 3 ч юм уу за нэг 4 хэсэг хүрээнд ярих гэж бодож байгаа. За эхлээд бол мэдээж Монгол улсын санхүүгийн зах зээлийн талаар та бүхэн надтай ч бас адилхан ойлголттой байгаа. Ерөнхийдөө улс орны санхүүгийн зах зээл бол ерөнхийдөө хоёр том тийм өрсөлдөгч энэ багнаас бол бүрддэг байгаа. За нэг нь бол энэ мөнгөний зах зээл, нөгөөх нь бол хөрөнгөний зах зээл. Тэгэхээр улс орнуудын энэ санхүүгийн зах зээлийг бол банкныхын зах зээл толгойлж одоо давмгайлж явж гэнэ үү? Эсвэл хөрөнгөний зах зээл нь давмгайлж явж гэнэ гэдгээс ингээд ялгаатай одоо ингээд хоёр хэсэгт хоёр бүлэгт бол хуваадаг. Гэхдээ бол давмгайлна гэдэг маань тэр нь өөрөө бүр юм их хэмжээний зөрүүтэй давмгайл биш. Ерөнхийдөө нэг 55 45 ч юм уу, за 60 40 ч юм уу ийм маягаар явдаг. А Монголын хувьд бол бид хэд бас нэлээд юм өрөөсгөл байгаа. Банкны сектор нь бол бараг 80 85% болж байгаа. Хөрөнгийн зах маань өөрөө нэлээд жоохон байгаа. Одоо банкнаас бусад санхүүгийн зах зээл маань ерөнхийдөө нэг 15 орчим хувьтай л одоо байна. Тэгэхээр ингээм юмтай багна гэж би зорж хэлдэг нь бол юмтай зөвлөх юм бол одоо гэрийн тооныг нэг 2 багна ингээд тулаа зогсож яддаг бол одоо Монгол улсын маань санхүүгийн зах зээл ерөнхийдөө тийм юм өрөөсгөл болоод юм өндөр нам 2 болчиход байгаа. Тэгэхээр энэ хоёрын хооронд өрсөлдөөн болж чадахгүй байгаа. Хоёрдугаар нь санхүүгийн зах зээл маань өөрөө бүрэн өөрийнхөө хүчин чадлаар юм хөгжиж чадахгүй байгаа ийм л тогтолцоо одоо олон юм бүтэц бол байгаа тийм. Тэгэхээр энийг бол хэвийн байдалд нь оруулж тэр олон улсын жишгтэн адилхан болох нь бол өнөөдөр бидний үүрэг болоод байгаа маа. За мэдээж тэгээд ингээд санхүүгийн зах зээлийн бараг 80% нь энэ банкны сектор тодорхойлж байгаа учраас санхүүгийн зах зээлийн доктортой байдал гэж ярихлаар банкны секторын доктортой байдал гэж яалтж явахгүй ингээд яригадаад өнөөдөр бол хамгийн нэг номерийн асуудал маань энэ санхүүгийн секторын одоо банкны салбарын доктортой байдал болчиход байгаа. За тэгээ сая цогтотер сайд хөндөж ирлээ. 16 оноос хойш эдийн засаг маань яаж ингэ сэргэж өнөөдрийн төвшөнд хүрв. Тэгэхээр 17 онд бол 5.3%, за 18 онд 6.9%. За тэгээ өнөөдөр хамгийн сүүлийн 19 оны 3 дугаар удирдлагын байдлаар бол 6.7% ч юм уу. Манай эдийн засаг ингээд жилдээ бол ямар ч байсан 6-7% ийм өсөлтийг үзүүлдэг ийм эдийн засаг болчлоо. Одоо харин өнөөдөр бидний зорилго бол энэ өсөлтийг яаж удаан хугацаанд хадгалах вэ гэдгэл ийм зорилго байна. За энэ зорилгын хүрээнд мөнгөний бодлого маань ямар байх вэ, төсвийн бодлого маань ямар байх вэ, энэ хоёр маань хоорондоо яаж нийцтэй ажиллах вэ гэдэг нь хамгийн чухал зүйл болчиход байна. За тэгээ бид юуны одоо ингээд мэдээллийнхээ эхний хэсэг болох тэр мөнгөний бодлоготой холбоотой хэсгийг та бүхэнд бас товч танилцуулъя. За улсын хурлын чуулган улсын хурлд биднес 2020 онд баримтлах мөнгөнийхөө бодлогын үндсэн чиглэлийг өргөн барьчаад байна. Эхний нэг хэлэлцүүлэг явсан. Одоо ингээд сүүлийн хэлэлцүүлэг бол одоо дараагийн 7 хоногт яваа дуусах бах. Тэгэхээр 2020 оны төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлд бол тодорхой хэдэн одоо зорилгуудыг төвшүүлээд байгаа. Тэр дотор нэлээд тийм шин зорилго байгаа. Тэр зорилго маань бол одоо би бол өнөөдөр та бүхний бас нэлээд сонирхож байгаа зүйл байж магадгүй гэж бодож байгаа. Тэгэхээр хөрөнгийн захт өнөөдөр Монгол улсад 13 арилжааны банк байна. 13 арилжааны банк маань 13-улаа хаалттай буюу одоо хязгаарлалт мөдөл хариуцлагатай компани хэлбэрээр үйл ажиллагаа явуулж байгаа. Аль нь ч хөрөнгийн биржтэй бүртгэлтэй биш байгаа. А хэрвээ та бүхэн гадны орнуудын жишгийг харах юм бол ер нь томоохон банкуд ер нь нэлээд өөрийгөө тийм системийн ач холбогдолтой болчихсон, системдээ улс орондоо нөлөөтэй болсон банкуд бол бүгдээрээ хөрөнгийнхээ зах руу гарцсан байдаг. Өөр бүгдээрээ бүртгэлтэй компани болцсон байдаг. Яг нь Монгол улсын хувьд бол өмнө нь нэг удаагийн орлого байсан. Нэг хоёр банк бол хөрөнгийн биржид бүртгэлтэй болж исэн хэдий ч тэр нь бол бүтлгүүтэй. Одоо хоёлаа тэр хоёр банк хоёлаа өнөөдөр бол үйл ажиллагаа зогсоосон байгаа. Тэгэхээр бол одоо өнөөдөр Монгол банкны төшүүлж байгаа төрийн мөнгөний бодлого үндсэн чиглэл хэрвээ энэ банк нь
ийм их төвлөрөлттэй одоо та бүхэн сайн мэдж байгаа шүү дээ. Одоо банкуд зарим нь нэг эзэнтэй гэж байгаа, зарим нь хоёр эзэнтэй ч юм уу. За тэгээд хамгийн олон эзэнтэй байгаа банкын дэхэд нэг 10 гарын 10 хуруунд багтгаар л ийм эзэнтүүдтэй байгаа шүү дээ. Тэгэхээр бол яаж одоо энэ банкиныг нийтийн одоо та бүхний арт хөрөнгө оруулагч үндэсцэн та бүхний бас одоо тодорхой хэмжээний хөрөнгө байршсан хөрөнгө бас тодорхой хэмжээний хувьцааг нь эзэмсэн банк болох байх гэхээр тодорхой хэмжээний төрийн бодлого зайлшгүй байх ёстой. Тэгээ 20 оны төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлтэй бидэд өнөөдөр банкны системд байгаа одоо хувь эзэмшлийн төвлөрлийг бабуурална. А мэдээж гэрэл унтрааж асааж байгаа юм шиг эсвэл одоо ид шидтэй хүн ид шид хийж байгаа юм шиг өнөөдөр байсан одоо 100% маргааш одоо 100 хүний 1-1% болгоно гэж мэдээж шууд тэгж автоматар хувиргаж болохгүй. Тэгэхээр бол тодорхой хугацааны туршид буулгаад одоо тэр олон улсад ямар жишг байна. За зарим улсуудад бол бүрдээд хязгаарыг тогтоочихсон байдаг. Тэгэхээр тэр хэмжээнд нь хүртэл аваачиж буулгахаар тийм одоо хууль эрх зүйн зохицуулалтыг бий болгоно. Тэрний төлөө бас хэрэгжүүлэх арга ажиллагаануудыг эхлүүлнэ гэж төлөвлөж байгаа. За мэдээж та бүхэнд бас мэдээж ирэх жилийн одоо инфляцийн түвшин хэр байх бол төгрөг маань хэр доктортой байх бол ханш яаж өөрчлөгдөх бол гэж бас ийм асуултууд байгаа баг. Тэгэхээр Монгол банкны төрийн мөнгөний бодлогонд бол бид хэд инфляцийг бол өнөөдөр бол инфляц бол сая 10 сарын сүүлийн байдлаар бол 7.6% байна. Монгол банкны зорилттой түвшин бол 8% байгаа. Тэгэхээр бол ямар ч үс мэднэсийн одоо хяналтандаа байлгаж байгаа тэр зорилттой түвшин дотор байна. За тэгээд ирэхчл бол ерөөхдөө нэг 8 орчимд нь яг энэ хэмжээнд нь байлгана. За цаашдаа 3 жилийн одоо дунд хугацаанд бол 6 руу оруулах гэж төлөвлөж байгаа. Тэгэхээр бол яг хөө мэдээж одоо энэ дотор зөндөө олон их эдийн засгч нар байгаа, тодорхой хэмжээний судлаач мэрэгчлэнүүд байгаа. Инфляцийг бол одоо 6 юм уу 8% байх нь өндөр биш үуч гэдэг юм ийм асуултууд гарч магадгүй. Тэгэхээр манайх шиг эдийн засаг нь өөрөө ингэ сэргэж байгаа, ингэж өсөж байгаа эдийн засагт бол энэ бол тийм том тоо биш гэж Монгол банкны зүгээс харж байгаа. Угаасаа эдийн засаг сэргээд ажхуй нөхцөл сэргэх тусам мэдээж эрэлт нь нэмэгддэг. Эдийн засгийн итэвчлэл эрэлт гэдэг нь өөрөө инфляцийг бас ийм өдөөж гэдэг ийм зүйлээ. Тэгэхээр бол ерөнхийдөө ийм 6-8% инфляц бол тийм их өндөр хувь биш гэж Монгол банкны зүгээс шарж байгаа. Аа ханшны үед бол мэдээж сая бас цогтодор сайд дүрцсэн. Бид хэд өнөөдөр сүүлийн 3 жилд Монгол улсын одоо валютын нөөцийг 4 тэрбум долларт хүргэсэн. Энэ бол 3 жилийн дотор өмнөх 20-30 жил хийжсэн ажлыг бол ийм богн хугацаанд бид нэ хөрөнгөлүүлж чадсан. Инээс цаашаа хөрөнгөлүүлэх бас боломж байгаа. А тэгэхдээ би та бүхэнд бас юу хүсэж хэлмээр байна гэхээр хэрвээ бид монголчууд байх юм бол Монгол төгрөгөндөө өөрсдөө итгэх ёстой байхгүй юу? Сая зүгээр хамгийн сүүлийн одоо ханшин дээр хийсэн савлгаа юу вэ гэхээр Саарл Жигсаалт гэж яригдсан. Одоо ингээд сая 9 сар 10 сарын гэхээр тэгээ Саарл Жигсаалтанд орох уугүй юу гэхэд л төгрөгнөөсөө татгалзаал доллар руу хөрвж байгаа хөх. Тэр маань өөрөө юу хэлээд байна гэхээр би тэгэд бас яг Монгол үндэстэн Монгол төгрөгөндөө итгэсэн үндэстэн мөн үү гэхээр бол бас жоох эргэлзээ төрүүлэхээр ягаадгүй л за энэ төгрөг үнгүүдэх юм бол би нөгөө гадны мөнгөний авчи, долларын авчи, өөр бусад валютын авчи гэд хөрвж гин гэдэг чинь бид тэд өөрсдөө бас жоохон сэтгэлгүй байгаа юм шиг л харагдана. Аа Монгол бол бидний хувьд Монгол банкны хувьд бол ягаад та нарт энд итгэеч гэж хэлэх гээд байгаа юм гэхээр манай эдийн засаг ямар хэмжээгээр өсөж байгаа байлаа. Бид тэгэд хамгийн сүүлд одоо сүүлийн 3 жил яаж энэ 4 тэрбум долларыг ингэж нөхөж одоо бий болгосон байлаа. За энэ доллар маань өөрөө нөөц хэлбэрээр удаан хадгалах боломжтойгүй бол боломжтой. Ягаадгүй л одоо ирэх жилүүдэд ч юм уу ойрын үед манай эдийн засаг нэлээд доголдох ч юм уу одоо муудахаар шинж байхгүй байгаа. Нөөц маань улам өсөж явж байгаа. Жилдээ Монгол банк 18, 20, 22 тонн алтыг авч байгаа. Яг энэ жилийн үед бол баг зэрэг буурах ч гэсэн биднес хангалттай хэмжээний валютын нөөцийг хөрөнгөлүүлээд яваад байгаа учраас айц одоо тийм зүйл байх одоо байхгүй шүү гэдгийг бол хэлж чадхаар байгаа. Тэгэхээр бол энэндээ итгэж яваач хэл гэж хэлэх гээд байгаа. Тэгэхээр хэрэгчл бол ханшиг бол савлгаа янз янзын байхгүй учраас бол доктортой байна гэдэгт бол Монгол онкол ихтэй байгаа. За тэгээд мөнгөний бодлогын хувьд бол ийм байгаа. Тэгээд өшөөнийг бас нэг юг хөндөж ярих юм. Та эдэд ч гэсэн бас энэ сонирхолтой сэдв байх гэж бодож байна. Одоо дэлхийн нийтээр бол бид хэд бол одоо аж үйлдвэрийн 100 одоо аж үйлдвэрийн хувьсгалын үе гэж хэлээд байгаа. Ялангуяа энэ бидний одоо амьдарч байгаа өнөөдрийг бол аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу цахим хувьсгалын үе байна гэж хэлж байгаа. Тэгэхээр одоо бүх юм цахимжиж байна. Одоо тэгэхээр банкны үйлчилгээ бүх юм бас бүтээгдэхүүн цахимжина.
Сая бас ган хуйг захирал бас хөндөжсэн. Ленд юм бэ? Анх яаж энд ирээд одоо ямар амжилтанд хүрээд байна? Бас ган хуйгийн өөрх нь бас арт санхүүгийн нэгдэл бас өнөөдөр яаж захимжиж бүтээгдэхүүнүүдэд захим болгоод байна. Тэгэхээр бүх юм захимжиж байна. Тэгэхээр бол энэ захим бүтээгдэхүүн үйлчлэгээ бол цаашдаа улам л одоо бүх л үйлчлэгийг хамарх болно. Тэгэхээр банкны секторийн хувьд бол одоо ялангуяа санхүүгийн салбар бол ийм захим хувьсгалт бол баг тэргүй игнэнд нь манлайнд нь явдаг ийм салбар гэж хэлж болно. Тэгэхээр бол одоо манай банкны салбарын бүтээгдэхүүнчлэгээ бүгд захимжиж байгаа. Мэдээж өрсөлдөөн бол их ширүүлсэн. Захим гэдэг бол одоо бүхний төлөө одоо нийтлэг л байх зүйл учраас. Тэгэхээр бол илүү манай одоо та бүхэн хөрөнгө оруулагч нар, харилцагч нар энэ лүү бас их суралцаж орох хэрэгтэй. Тэгэхээр бол би бас нэг юм зүйл хэлэхэд Монгол банк бол сүүлийн 3 жил Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр энэ үндэсний төвлөрийн системийн шинчилгээ хийж байгаа. 17 онд улсын хурлаас манай үндэсний төвлөрийн системийн тухай хуулийг баталж өгсөн. Энэ хууль маань 18 оны 1 сарын 1-ээс хэрэгжээд одоо бараг 2 жил болж байна. Энэ хүрээнд томоохон тийм одоо дэд бүтц гэдэг юм уу? Энэ тогтолцооны шинчилгүүдийг хийчихсэн байгаа. Одоо Монгол улсад бол ерөнхийдөө төлбөр тооцооны 3 ийм систем байдаг. Их дүнтэй гүлгэ, баг дүнтэй гүлгэ, e-картинг гүлгэ гэдэг. Тэгэхээр их дүнтэй гүлгэ маань систем бол одоо энэ олон улсын ISO 20022 гэдэг стандарт нийцсэн. ISO 20022 гэдэг стандарт бол дэлхийн нийтээр 2021 онд шилжих гэж байгаа ийм стандарт байгаа. Тэгэхээр Монгол улс бол өнөөдөр тийш орчихсон байгаа. Баг дүнтэй гүлгэний систем маань энэ оны 8 сарын дундаас эхлээд ажиллаж эхэлсэн байгаа. Бас яг энэ стандартын дагуу. За тэгээд картын төлбөр тооцоо маань одоо бид дараагийн шат руу оруулж байгаа. Одоо Монгол улсад нийт 3 сая гаруй төлбөрийн карт байт юм байна. Тэрний 75% нь Монгол улсын өөрх нь брэнд буюу төхөргийн карт байдаг. Энэ карта биднес нь олон улсын стандартын чипэнд шилжүүлж байгаа. Олон улсын нөгөө мастер карт гэдэг картны эм чип гэдэг чипийг Монгол улс лицензээр авч байгаа. Тэгээд энэ нэгээрээ төхөргийн карт маань одоо чиптэй болно. Одоо NFC гэдэг чинь нөгөө зайны гэж шууд ингээд хөргөө төлбөр тооцоо яадаг. Ийм систем бас ийм юуг нь бас авж байгаа технологи. Тэгэхээр бол одоо бидний төхөргийн карт бол өөрөө хаанч олон улсад очисон одоо аюулгүй байдал бүх юмараа олон улсын бусад карттай адилхан болно. Дээр нь NFC гэдэг технологи н ороод ирэхлээр илүү хөнгөн одоо амар хялбар ийм л зүйл болж байгаа. За тэгээд дээр нь тэр манай баг дүндээ төлбөр тооцоо картын систем маань өөрөө хуучин бол бид зөвхөн банк хоорондын л төлбөр тооцоог явуулдаг гэсэн бол одоо бусад финтек компаниуд гэж байгаа одоо стартапууд одоо ийм компаниудад одоо тий үйлчлэгээ үзүүлдэг технологийн компаниудад холбогдох боломж нь гараж байгаа. Тэгэхээр энэ маань юу хэлж байна гэхээр зөвхөн банк биш банк бус санхүүгийн байгууллага за даатгалын ер нь санхүүгийн бүтээгдэхүүн үйлчлэгээ хийдэг хинч энэ систем руу орох боломжтой. Тэгэхээр бол зөвхөн банкар дамждаг гэдэг одоо хязгаарлалтууд ойлгох байхгүй болж байгаа учраас энэ нь өөрөө бусад бүх санхүүгийн системийн оролцогчдод тэгш байдлыг бий болгохоос гадна чөлөөтэй өрсөлдөж давуу байдлаа ашиглах энэ боломжийг гаргаж өгч байгаа шүү. Тэгэхээр бол та бүхэнд бол илүү их юм боломжуудыг нээж байгаа гэдэг бол бас хэлэхэд бол одоо Монгол банкныхаа өмнөөс хэлэхэд бол бас баяртай байна. За тэгээд яг нь сүүлд нь энэ дотор бол бас одоо зөвхөн би банк яриад байх юм бол одоо банкаал одоо танилцуулах гэж юм шиг ирсэн бол чинь. Тэгэхээр банк санхүүгийн банкны бусад санхүүгийн байгууллага одоо даатгал үнц засны компаниуд эднээс бол бас мэдээж тодорхой хэмжээний дэмжлэг хэрэгтэй байгаа. Төв банкны зүгээс ч гэсэн энэ байр сууриа бол хатуу баримталж ажиллаж байгаа. Энэ үднээсээ одоо сайн нэмийн төрүүч хийсэн банкнуудын одоо хувь эзэмшлийг бол хөрөнгийн мөржөд бүртгэлтэй болгож олон нийтийн компани болох талаар нь мэдээж бодлогын арга хэмжээ авна. Дээр нь хөрөнгийн биржид бас дэмжлэг үзүүлэх зорилгоор Монгол банк өөрийнхөө төлбөрийн систем дотор одоо нөгөө үнц засны төвлөрсөн хадгалагчин төв гэдэг шүү дээ CST. Тэрний програмыг өөртөө авч бас суулгаж байгаа. Тэр нь өөрөө яг Төв банк бол өнөөдөр засгийн газраас бол шинээр үнц зас гарахгүй байгаа учраас бол Төв банкны үнц зас бол одоо хамгийн одоо урт хугацаатай гэдэг юм уу одоо засгийн төрийн одоо үнц зас гэдэг хэлбэрээр явж байгаа учраас энэ Төв банкныхаа үнц засны одоо энэ суурь програмыг шинжилж байгаа. Энэ маань өөрөө зөвхөн Төв банкны үнц засыг бүртгэлийг хийхээс гадна хувьцаа буюу хөрөнгийн бирж дээр байгаа үнц засны төлбөр тооцооны бас хадгалалтын бүртгэлийг хийх юм боломжтой. Тэгэхээр хэрвээ манай үнц засны төвлөрсөн хадгалалт хэмжээний төв юм уу үнц засны арилжааны төв маань Монгол банкны энэ системийг ашиглая гэх юм бол бидэнд бас чөлөөтэй биднээс л өөрхөө системийг ашиглахад бэлэн байгаа учраас хэрвээ одоо хөрөнгийн бирж дээр явж байгаа төлбөр тооцоонд
Монгол банкны зүгээс бол ингэж ажиллаж дэмжлэх боломж байгаа. Ингэж дэмжснээр төлбөр тооцоо тасралтгүй байх, найдвартай байх, аюулгүй байх энэ бүхийг минь бол хангаж өгч чаднаа. Тэгэхээр бол ийм боломжийг бол нэмээд өгөхлөөр манай нөгөө хөрөнгөний бирж маань бас тодорхой хэмжээний бас дэвшил гарах байх гэж найдаж байгаа. За тэгээд яг нь сүүлд нь нэг товчхон одоо мэдээж та бүхний бас ингээл одоо олон нийтийн мэдээлэлээр хэсэр яриад байгаа тэр нэг асуудлуудтай холбоотой бас нэг ганц нэг мэдээлэл хүргэж чи гэж бодож байна. За сар жигсаалтны хувьд бол энэ удаа Монгол банк анх удаагаа ингэж орж байгаа юм шие. Урд нь бол орж исэн. За тэгээд сар жигсаалт маань өөрөө аль 17 оноос бидэд хяналтанд орцсон байсан юм аа. 17 оноос хойш ерөнхийдөө Монгол улсад бол техникийн 40 үзүүлэлтийн бараг 30 гаруйг нь хангадгүй, хэрэгжилтийн 11 үзүүлэлтийн нь бараг бүгдийг нь хангадгүй ингэж байсан учраас бид нс хяналтанд орсон. 2 жилийн хугацаанд бид нс техникийн 40 үзүүлэлтийн 35-ыг хангадаг болсон. Хэрэгжилтийн 11 үзүүлэлтийнхаа 7-ыг нь хангадаг болоод одоо бидэнд бол ерөөсөө 4 одоо хэрэгжилтийн 11 үзүүлэлт дүүлсэн 4 ажил дээр л ажиллах ийм л даалгавар үлдсэн байгаа. Тэгэхээр бол одоо саарал жигсаалтыг би зуд гэж хэлэх юм бол одоо байгалийн зуд гэдэг үзэгдэлтэй зөвлөх юм бол аль 17 онд цас ороод зуд бол болцсон байсан. Би тэр зуданд л амьдарч байсан. А ганц өнөөдөр би тэд гинт одоо зуд гэж үгийн сонсоод аа зуд болох гэж юм. Зуд бол яах вэ гэдэг жоо хоосон жоохон сандарч тэвдэж байгаа болохос биш. Аль эрт бид амьдраад яваад ирчихсэн энэ зүйл одоо харин дуусж байгаа шүү. Хэрвээ одоо энэ 20 ондоо бид тэр дөрвөн ажлаа амжилттайгээ дуусчих юм бол 20 ондоо ч багтаж гарах боломж байгаа. А тэр нь бол биднес хамаарахгүй бид хийдэг ажлаа хийчин. Мэдээж тэр гадны нөгөө олон улсын байгууллагаас ирж үнэлгээгээ газар дээр нь хийдэг учраас тэр хүн тэр үнэлгээний баг хизээ Монголд ирж үнэлгээгээ хийж дуусаад аль биесээр нөгөө мэдээлэл өгч хурлаараа шийдвэр гаргах тэр болтол бол мэдээж хугацаа шаардлага хаа. Тэгтээ бид бол тэрийн хүлээлгүүгээр өнөөдөр хийгээд байж тайлангаа өгч тэгээ үнэлгээний багийн нэрэд үзэн үз гэдэг л ийм л одоо чиглэлийг баримталж ажиллаж байгаа. Тэгэхээр бол одоо саар жигсаалтнаас болоод дахиж төвхтэй зүйл гарна ч гэдэг юм уу. Тийм болгоомжлол бол байхгүй гэдэг бол бас би одоо итгэлтэйгээр бол хэлж чадхаар байна. Энэ одоо энэ эндрийг ашиглаад тийм зүйл байна. За баярлалаа. Тэгээд одоо банкус санхүүгийн байгууллага за одоо ингээд саяны одоо нэг зохион байгуулж байгаа ард санхүүгийн нэгдэлч гэдэг юм уу. Энэ бүх одоо жижиг энэ санхүүгийн салбарын жижиг оролцогч тоглогчдод Төв банк бол үргэлж нээлттэй байгаа, дэмжиж ажиллахад бэлэн байгаа гэдгийг бас хэлье. За бүхэнд баярлалаа. Эрхэм зочдоо, хөрөнгө оруулагч үндэстэн чуулганы үндсэн танхимын зэрэгэлдээ танхимд Mid CEO буюу захирлуудтай уулзах цаг 11 цагаас эхэлнэ. Хамгийн ихний уулзалт Монгол улсын гадаад харилцааны сайд Цогтбаатартай болно. Харин одоо үндсэн танхимд хөрөнгө оруулагч үндэстэн чуулганы